Одооноос эхлээд танаа ариун цэврийн өрөө гадна биш дотроо байл. Дээрээс нь танаа ханнаас халуун хөдөөс гарч болохоор ус халах ямар ч шаардлага. Танаа байшин чи пишин биш паар халаан. Баг хаус. Жаанга болоо. Түнэр тооцоо яах вэ? Чи хаамаг ямар урдчилгаа төлбөргүйгээр 4 жилийн хугацаатай. Ногоон зүйл баггүй юу? Гэхдээ ийм юм гэж бас сайхан. Нөгөө хүүхдээ юм амартай явж. Чи мобайл бүтэн жил интернет ашиглах их бэлгэлсэн байхгүй юу да? Айл бүхэнд ая төхөйг бэлгэлэн. Атмор компани.